Хятад улсад сурч байгаа хайртай дүү Төвдөн дөржийн Солонгодоо төрсэн өдрийн баярын мэндийг хүргэе. Томогч Оюукаас гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг зориулан уламжлахаар дахин залгаж байгаа. Байна уу? Байна уу? Залгасан байна. Оо, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Солонго мөн үү? Сайн байна уу? А? Солонго мөн үү? Нэ. За, Солонгод өнөөдрийн онцгой сайхан өдрөөр урьдчилан хорвоод мэндэлсэн онцгой баяр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргье. Баярлалаа. За, утас нь хятадаар яриад өөдөөс ерөөсө болдоггүй, бид бүхэн тань руу маш их залгалаа. За, утсан тасарчлаа, дахин залгаад үзье. Ашиглаж байхгүй. Байна уу? За, утсан тасраад байна. Бид эндээс залгахаар бас болохгүй байгаа дах юм. За, танд юуны өмнө төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Аа, за. Хэнээс ханаас мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Тэр бүлийн шахтаа. За, миний хайртай дүү, чи бол манай гэрийн баяр. Чиний инээд бүхнийг илүү дулаахан болгодог шүү. Чи өсөж том болох тусам ирээдүй чинь улам гэрэлтэж, мөрөөдөл зорилгынхон төлөө эрхэм сайхан амьдралдаа өөрөө өөрийгөө бүтээж яваа эрхэмсэг дүүгээрээ бахархаж яваа шүү. Эрхэм сайхан дүү минь, чиний хүсэл бүхэн биелэж байх болтугай. Зөөлөн дулаан сэтгэл чинь зөв бүхэн хурж байг. Зөгнөх сайхан ухаанд чинь зөв бэлэг бэлгэж байг. Зориулсан их үйлсэд чинь зол жаргал досож байг. Зориулсан их буянд чинь бурхад бүхэн баясаж байг. Иргэмээс эрхэм нандин бахаргал дүүдээ нард хорвоод ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж, болгоно гэсэн гэгийн сэтгэлээрээ босгон өндөр амжилт өөд тэмүүлж сансандаа урж сарвас наатахаараа дүүдээ хайртай шүгэж томигч Оюукаас гэсэн хүндэтгэл ирсэн байна. Оо, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа хайртай эгчтэй зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Аа, ихтэй зэнтэй шүү. Миний амьдралыг гурван коуч шиг баярлалаа. За, за, тэгэлгүй яах вэ? Тэгээд эрхэмсэг дүүдээ нэгэн сайхан дуугаар бэлэг барьсан байна. Уцаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсороо та. За. За. Насан туршдаа хайрлах нандин сайхан дүү надад байгаа. Наврын нэвчиг гундгад минь амраа бороо шиг зүсрэхэд минь намайг гээд ирэх дүү надад байгаа. Яруухан кэнцэр биш ээ миний дүү. Ямар тааш надад хань болдог юм. Ядар зүдрэхэд ойлгож хайрладаг. Ямар байгааг минь хараад л мэддэг. Мөнхөд хайрлах халуун хайр даруухан болгосон шүү дүү минь намайг даврах зангүй болгосон бас дандаа бусдыг их сэтгэлтэй дээдлэг хүндлэх дүү надад байгаа. Орчинд би ганцаардахгүй, ойлгож хайрлах дүүтэй омогшиж өмөрөх бурхантай би азтай их шүү. Орчлон бэндэлсэн онцгой баяр өдрийн мэндийг дүүдэн хүргэе. Оюук хичээсэн хайртай шүү. Амьдралын бахархал амин хайртай дүүдээ. Чихнээр дурсан зуран цэцхэсэл гэж эрхэлсэн дүү минь Бүртгэж гарсан нутгийнхаа үнэртэй чулуу Өрөөл бусдад хамаагүй битгий үзүүлээрэй. Сүүшин ачис тасарч унхасан өмнө Ижидэн жиж очоорой дүү. Эргэж буцдаг цагийн настай тавилаа. Ээжигээс чинь бурхан гэж үгүйч дүү минь. Чахан артаа наран нутгаж чаргалын үлгэр эхлүүлсэн дүү минь. Сүдэр унааны нарны амттай мөрөөлөө. Сарнаа Чамаас өөр хэнд ч битгий хэлээрэй. Ангийн цуваа бодолдахаас өмнө Авдан амжиж очоорой дүү минь. Алсдан одох нарны шаргал ашин Аваас шинөө бурхан гэж үгүй шүү дүү минь. Энхний хөрхэн дөөмн эвийн алтан гагнаас минь эрд минь дээд бэлгсэн эрчмийн гэрэл зазарсан эмрэл хайр гийгүүлсэн их шиг таялгуу зангин уулсан хорвогийн сайхныг өртөө шингээсэн хөөр баярын эзэн байгаарай. Өрөвч зөөлөн сэтгэлээрэн өөрийнхөө чи хоёж яваарай. Өсгөж хүмүүжүүлсэн ижи аван өр зүрхэндээ дээдэлж яваарай. Христийн амьдрал юу эс тохиох вэ? Хүнлэг зангаал бүүгээгээрэй. Госоор амьдрах нь хорвогийн жам хань ижлээ зөв сонгоорой. Алдаагч нь онож хэлдэг аав ижи чинь л байдаг юм шүү. Амин зээгч нь дүшиж явдаг нь ахан дүүс чинь байдаг юм шүү. Насан туршид чинь зөвлөж өгдөг нь найз нөхөд чинь байдаг юм шүү. Насны төгсгөл чамайг гэх нь нялхаас нь өсгсөн үр чинь байдаг юм шүү. Цэнхэр алагын дэлхий дээр цовралдаж ирсэн дүүтэй хүн би хазгай гიშгэд хэлтийнхийн загт хайрлаад түших дүүтэй би азтай хчив. Ан цэнгэр өршлөнгийн хамгийн сайн сайнхан бүхний дээдийг дүүмэн чамда амьдрал гэрвэл хайртай бүхэнд нь хүндэтгэн байж хичээсэн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа миний дүү дандаа гэрэл цацруулан инээмсэглэн жаргаж явахыг дүүдэн хичээсэн ерөөн хүсье. Хайртай шүү. Хамаг л амьдралын бахархал дүүдэн оюух хичээсэн. Аюншхунгийн чигүүр дийлгэн амьдрал тийшээ ниссэн дүү минь. Өдөр өдрөөр хорвогийн амьдрал солигдон өөртөө итгэлтэй харцтай гүр алхаарай. Сүншин ачис тасарч унахаас өмнө Ичидэн амжиж очоорой дүү минь. Ашгаар усах цагийн тусгал дундаас Аав ээжигээ амжиж хайрлаарай дүү минь. Сүншин ачис тасарч унахаас өмнө Ичидэн амжиж очоорой дүү минь. Ашгаар усах цагийн тусгал дундаас Аав ээжигээ амжиж хайрлаарай дүү минь. Сайн ертөнцийн дүүрэн бүхний хүсээ дандаа харцандан гэрэл зазруулан инээмсэглэж яваарай. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. Баярлалаа, баяртай. За тэгээд бидний ажил үйлсийг бас ойлгон залгасан танд бас маш их баярлалаа. Амжилт хүсье. За, баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн дүүдээ хайр дүгэн зориулсан хамгаас эрхэм эгчт нэгжийнхэн амьдрал гэрэлд бас энэ ертөнцийн дүүрэн бүхний хүндэтгэн өрөөн хүсье.